Зуны улирлаар жааж ахуйн нэгж байгууллагуудын ажилтнууд ээлжийн амралт авч эхлээд байна. За ажилтны ээлжийн үндсэн амралтын хугацаа 15 хоног. За түүн дээр ажилласан жилийн нэмэлт өдрүүд тооцогддог. Энэ сэдвээр эдийн засгийн болонд сэтгүүлч уянга та бүхэн дэлгэрүүлэн мэдээлэл хүргэх гэж байна. Үзэгчдээ орой мэндийг хүргэе. За тэгэхээр ээлжийн амралт бодох хугацаа болоод за тухайн хууль журам нь ямар байгаа вэ гэдэг мэдээллийг та бүхэнд хүргэхээр бэлтгэхэд байна. За яг энэ хөдөлмөрийн шинжилсэн найруулгыг бол 2022 оноос даган бүрдэн эхэлсэн байдаг. За ингээд тухайн ажилтны ээлжийн амралт авах үндсэн амралтын хугацаа нь бол ажлын 15 хоног байна. За үүн дээр бол нийгэм даатгалын шимтгэл төссөн жил хугацаанаас шалтгаалаад хоногуд нэмэгдэнэ. За жишээлбэл магадгүй тухайн ажилтан 16-аас 20 жил нийгэм даатгалын шимтгэл бол төлсөн байгаа бол үндсэн ажлын 15 хоног дээр ажлын 7 хоног нэмэгдээд үндсэндээ нийтдээ ажлын 22 хоног бол тухайн ажилтан ээлжийн амралтаа авах ёстой гэсэн ийм хуулийн зохицуулалт үйлчилж байна. Тухайн ажилтны цалин болон түнтэй адилдах орлогоос тухайн жилийнх нь нийт нийгмийн даатгалын шимтгэл бодогдоогүй цалингаас нь ээлжийн амралтынх нь цалинг нь тооцчвол болохоор бодохоор байгаа. Ээлжийн амралтыг авах эрх нь бол тухайн ажилтан ажилд орсноос хойш 6 сарын дараа ээлжийн амралт авах эрх нь үүснэ. Тэгээ манай ажилтнууд мөн бүтэн жил ажиллаж ээлжийн амралтынх нь 11 сар ажиллаж ээлжийн амралт авах эрх нь үүснэ гэж буруу ойлголттой байдаг. Энэ зохицуултыг бол хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр бол энийг бүрэн зохицуулсан байгаа. Үзэгч та бүхэнд жишээ харуулъя. За иргэн Агийн хувьд жишээлх юм бол үндсэн цалин мөн нэмэгдэл урамшуулал хоол унааны мөнгө, за илүү цагийн мөнгө ч юм уу эдгээр бүх мөнгөнд үнэ нийлээд 1.8 сая төгрөгийг сардаа авсан гэж бодъё. За тэгвэл тэрээр ажлын 18 өдөр амрах ээлжийн амралтын өдөртэй энэ 6 дугаар сард ээлжийн амралтаа авлаа гэж тооцоолоход нийтдээ 1.5 сая төгрөгийг ээлжийн амралтын мөнгө бодуулж авах ёстой гэсэн үг ээ. За харин иргэн Б жишээлх юм бол жирэмсэн байлаа гэж бодоход за түүний хувьд бол мөн адилхан үндсэн цалин нэмэгдэл урамшуул илүү цаг болоод урамшуул гэх мэтлэн эдгээр бүх цалин хөс нь нийлээд 1.8 сая төгрөгтэй дүүж байлаа гэж бодоход за магадгүй тэрээр 2024 оны 4 сард ажилд ороод тухайн ондоо ээлжийн амралтаа авчихсан. За 2025 оны магадгүй 4-5 сард бол жирэмсний амралтаа авахар төлөвлөчихсөн байсан бол тэрээр хэдийгээр ээлжийн амралтаа авах хугацаа нь болоогүй байсан ч гэсэн за 1 хоног ажилласан байсан ч гэсэн тэрээр бол ээлжийн амралтаа бодуулах, за ээлжийн амралтын мөнгө авах эрхтэй юм аа. Жирэмсэн амардсны амралт авах ч юм уу ажлаас чөлөөлөгдөж байгаа ажилтны хувьд бол ээлжийн амралтын тооцоог 1 сар ажилласан байсан ч 10 хоног ажилласан байсан ч ээлжийн амралтын тооцоо заавал хийх ёстой. Жишээлбэл 4-р сард ээлжийн амралтаа аваад буцаад ороод ирсэн байлаа гэхэд 6 сар жирэмсэн амардсны амралтаа авлаа гэхэд 2 сард оногдох хугацааных нь ээлжийн амралтын мөнгөийг тооцоолж олох нь. Бүтэн жилд оногдохыг бол тооцоолж олохгүй гэсэн. Магадгүй өмнөх хугацаанд нь ээлжийн амралт авснаас хойш 8 сар ч байдаг юм уу болсон ч юм уу 7 сар ч байдаг юм уу болсон байх юм бол тэр 7 сард оногдох хугацааных нь яг л ажилласан хугацаанд нь оногдох ээлжийн амралтыг авна гэсэн. За энэ мэтчлэнгээр иргэдийн хувьд бол яг үндсэн ээлжийн амралтаа бодуулж авах хугацаа нь бол 15 хоног байна. За түүн дээрээ бол нийгэм даатгалын шимтгэл төссөн хугацаанаас шалтгаалсан нэмэлт өдрүүдэд нэмээд за тухайн ажлын өдрүүдийнхээ цалингаар тооцоолоод за тухайн иргэн бол ээлжийн амралтын мөнгө авах эрх нь өсөж байна гэсэн үг. Тэгэхээр сая та бүхэнд хүргэсэн мэдээллүүд бол яг хэвийн нөхцөлд ажиллаж байгаа ажилчдын дүн мэдээллийг хүргэлээ. За уул уурхайн салбар болоод за боловсролын салбар гэх мэтчлэн онцгой салбаруудын хувьд бол тусгай зохицуулалттай явдаг. За ажлын ээлжийн амралтын өдрүүд нь бас харилцан адилгүй өөр байдаг үлээ. Мэдээлэл хүргэлээ.